Hello guys, өнөөдөр бичлэгэндээ тавтай морилцсон. Өнөөдөр бичлэгээр хэдүүл юу гэж байгаа вэ? Ер нь тусгай ловонгууд тоглон. За, тусгай ловонгууд нь яад юм бэ гэвэл одоо Minecraft-ын ловон чинь зүгээр л энгийн уйтгартай нэг тийм байдаг шүү дээ. Тусгай ловонгууд нь болохоор Minecraft ловонгоос арай өөр, надад тусгай тийм хүч өгдөг, тийм custom, тийм тэ шидтэй ловонгууд гэсэн үг. За, тэгээ бичлэгэн дээр орохоос бичлэгэн дээр like дараарай. Тэгээ subscribe дараарай. За, тэгээ өнөөдрийн бичлэгтээ хамтран ажиллаж байгаа манай Пука ундаа манай. Энэ бол газгүй. Тэ, та нар өнөө л мэдэх бах, газгүй, бага сахартай, тэгээд дотроо жимстэй ийм маш эрүүл ундаа байгаа. За, тэгээд ер нь бол баг бүх сүлжээ дэлгүүр дээр зарагдаж байгаа. Та нарт description хэсэг дээрээс хаана зарагдаж байгаа гэсэн хаалаад уншаарай. Тэгээд олон төлөв юм төлөв шууд бичлэгэнд орцгоо. Let's go. Өөдөөс ямар ч нэг иймэрхүү юм огтож байна. За, тэгээд энэ chest дотор нэг иймэрхүү юм байна. Тэгээд ямар ч тач би бол ловон craft лах recipe гэж ойлгосон. Тэгээд ямар ч тач mod авчихын хэдүүлээ craft лах ер нь бол юу хэрэгтэй байх. За, ямар тач хэдүүлээ 10 ловонтой болчлоо. За, тэг craft нэблэр хэдүүлээ ямар тач туршаад үзье. За, хамгийн эхнийх нь бол юу юм шиг байна? Шил юм шиг байна. За, шилээр ингэтэй бах та. О, тийм биш. Үү, хэдүүлээ шилэн ловонтой болчлоо. За, энэ ч болохоор X-ray гэж бичсэн маань. X-ray нэг юу гэсэн үг юм бэ? Оо. Оо. Бачи та. Ямар ч тэр доор нүрс нийч нэг чухал сүртэй юм хийдэггүй юм байна те. Дахиад лаван тавьсан уу? Аггүй байна. Энэ ч нэг сүртэй юм хийдэггүй юм байна. За, хэдүүлээ дараачих нь үзье. Дараачих нь болохоор magma block нь үзэх үү? Чи за, хэдүүл нь бол туршиж үзэх 6 ловон байна. Тэгээд ямар ч нэг нэг нэгдээ үзчих. За, magma carrot бол ёо, юу вэ? А, намайг хүний гал гаргацсан байна. За, энэ яд гал гаргацсан байна. Тэгээд ер нь бол яатсан байна. Надад fire resistance, галан шатдаггүй юм гэсэн байна. Тэгэхээр би хичнээн ийшээ орлоо орлоо гэж шатахгүй гэсэн. За, энэ бол нэг ингэдэг хүчтэй байна. Okay, дараачих нь болохоор copper carrot. Энэ carrot ер нь бол аянгийг дууддаг гэж байна. Яа. Датлан гал юм лайтай юм бэ те. За, за, okay. За, хэдүүлээ copper carrot одоо идэд үзцгээе. Оо, энэ зүгээр аянгийг аянг яадаг юм байна. Okay. Хэдүүлээ өөртөө hunger өгчих үү? За, одоо бол амар хурдан өсөх хэрэгтэй. Okay. За, дараачих нь болохоор Iron Ore into Iron Block болгодог гэж байна. За, Iron Ore энэ яа гэм? Overworld-ын Nether дэлбэрдэг гэж байна. OP carrot гэж байна. За, энийг бол хэдүүл хамгийн сүүлд нь үзнэ. Тэр хүртэл хэдүүлээ hunger байхгүй болчих. За, Iron Ore байна уу? Тэн том агуур ороод ирлээ. Okay, энийг идэ үзчих. За, энэ бол тий, ер нь Iron-ыг block болгочдөг юм байна л да. Okay. За, энэ бол бүр амар байгаа байхгүй. Хараа, энэ бол ингээд зүгээр world-ыг, зүгээр газрыг ер нь бол юу болгодог гэж юм. За, там болохгүй үзье л та. Яач юу? Юу ч болсонгүй шүү дээ, guys. Оо, саяны гол зүгээр лөөрдчлээ төхөө. Дахиад туршаад үзье та саяныхыг хийгээд. Чи ямар юм бэ лээ, юм бэ лөө? Энэ зүгээр лөөрдөд шүү дээ. Ямар заваа юм бэ вэ? За, okay, тэгвэл одоо хэдүүлээ зүгээр explosive хийдээд үзчихье. Oh shit. За, энэ бол display гэж тийм. За, хамгийн сүүлд нь хэдүүлээ. Oh shit. Guys, би бүр амар их амттай болцсон байна. Энтэй хэдүүлээ баг Twitter мэдэр биш ээ. Iron Golem болон зөвхөн өгөхгүй юм шүү. Summon Iron Golem, Iron Golem дөрвөл үзье. Ой. Гараараа зодсороо алчлаа шүү дээ. 60-ыг авцсан байна. What the f. Аа, энэ ч нөгөө юу шүү дээ нэрээ. Тийм тий. Okay, 60-ыг авцсан байна. Iron Golem гад ингээл идчихсэн шүү дээ. Ой, үгүй гэхдээ. За за. За, тэгээ ямар ч тач тусгай ловонгууд нэг иймэрхүү байт юм байна. Тэгээ илүү их лов идүүлч би ер нь бол болсон тийм юмнууд нь бэлтгэсэн байгаа. Тэгээ илүү их лов идчих хармаархан бол энэ бичлэг ер нь бол 1500 like хүргээрэй. За, тэгээд өнөөдөр бичлэгтээ ядраачлсан Пука байла. Тэгээд дараа дараа бичлэгээр боллоо. Түр баяртай. Subscribe дарахаа мартаа. За. Түр баяртай.